хэмжиж ирсэн худалдаа эргэлтийг сэргээх шин төвшөнд гаргах саналыг Оросын албаны улсаас гаргаж байна. Ирэх сард тохиох халах голын 75 жилийн ойгоор Монгол улс Оросын албаны улс хоорондын найрамдалт хамтын ажиллагааг хөгжүүлэхэд олон талт гэрээ хэлцээр хийгдэхээр болжээ. Халах голын 75 жилийн ойг тохиолдуул ирэх 9-р сард Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монгол улсад айлчлах юм байна. Энэхүү айлчлалын үеэр хоёр улсын стратегийн төлөвшлийг хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг байгуулахаар хоёр орны засгийн газар хоорондын комиссууд ажиллаж байна. Өнөөдөр Оросын албаны улсын байгалийн нөөц экологийн сайд Орос Монголын засгийн газар хоорондын комиссийн Оросын хэсгийн дарга Донской тэргүүдэд төлөөлөгчдийг Монгол улсын шадар сайд Монгол Оросын засгийн газар хоорондын комиссийн дарга Тэрвиш Давг хүлээн авч уулзлаа. Улзалтаар шадар сайд Оросын албаны улстай стратегийн түлшлэлийн харилцааг тууштай хөгжүүлэх нь Монгол улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэлүүдийн нэг юм гэдгийг онцлсан байна. Талууд Монгол Оросын засгийн газар хоорондын комиссийн 17-р хуралдааны үеэр байгуулсан протоколд тусгагдсан заалтуудыг шатраатай хэрэгжүүлнэ гэжээ. Өнгөрсөн Москва хотны улсын хоёр орны засгийн газар хоорондын комиссийн хуралдаанаар Монгол Оросын хамтарсан үйлдвэрүүд болох Эрдэнэт үйлдвэр, Монгол Орос Цветмет нэгдэл болон Улаанбаатар Төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн үйл ажиллагааг илүү үр ашигтай болгох, Монголын тал дэд бүтцийн салбарын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжин Оросын албаны улс бүгд найрамдах хятад ард улсыг холбох төмөр зам, автозам, газрын тос болон байгалийн хийн хоолой эрчим хүч холбооны шугамыг барьж байгуулахад хамтран ажиллах саналыг Оросын тал тавьжээ. Мөн хоёр орны худалдаа эргэлтийг нэмэгдүүлэх талаар олон ажил хийх юм байна.